Өнөөдрийн байдлаар Хөвсгөл аймагт Монгол Ардын намаас нэр дэвшигч Инх Амгалангийн тойрогт 2400 сонгогч, Мөнхбаатарын тойрогт 720 сонгогч, Аран аймагт Монгол Ардын намаас нэр дэвшигч Мөнхбаатарын тойрогт 603 сонгогч, Баян-Хонгор аймгийн Монгол Ардын намаас нэр дэвшигч Элдв Очрын тойрогт 1900 сонгогч, Увс аймагт Монгол Ардын намаас нэр дэвшигч Чайчил Сүрэнгийн тойрогт 2807 сонгогч санал нөлөөлөх зорилгоор зохион байгуулалтаар шилжүүлэх хийлгэсэн болох нь тогтоогджээ. Хөдөө орон нутгийн сонгогчдын тоо цөөхөн учир эдгээр аймагуудыг шилжиж оцсон хүмүүс нийт сонгогчдын 14-19% эзэлж байгаа нь хөдөө орон нутгийн иргэдийн сонгох эрхийг ноцтой зөрчиж байгааг арчилсан намын сонгуулийн штаб бас мэдгдлээ. Хөдөө орон нутг бол сонгогчдын тоо цөөхөн нэг тойрогт хэдэн мянгаар нь хэдэн зуугаар нь ингээд шилжүүлэг хийгээд явчихор сонгуулийн ихц 60%-аас дээшээх гарахгүй болсон сүүлийн 2 удаагийн сонгуулаар ийм тохиолдолд энэ шилжигчдийн санал бол орон нутгийн сонгуульд шууд нөлөөлөхөөр ийм байдалтай болж байна. Энх хамгийн 14%-аар элдв учрын 19.8%-аар нийт сонгогчдын 19.8%-ийг эзэлж байна. Ийм болохоор бол хөдөө орон нутгад бол зарим одоо тойрогт бол 100 хүнээр 50-60 хүнээр хоёр нэр дэвшигчийн асуудал шийдэгддэг энэ тохиолдолд хэдэн мянгаар нь авчирна гэдэг бол үнэхээр энэ ловри арга хэмжээ болж байна гэж ингэж хэлэхээс өөр аргагүй байна. Орон нутгийн сонгогчдын ирэхэд зохион байгуулалтаар халдсан башир аргатай арчлан нам эвлэрэхгүй талтан зогсоох талаар бүхэн шийдвэртэй арга хэмжээ авч тэмцэх болно гэдгийг мөнгөний үер мэдгдлээ. Мөн хин нэг нэр дэвшигчийн бохир арга явуулгад автаж нүүдлийн сонгуульд оролцохгүй ийм үйл ажиллагааг дэмжихгүй байхыг нийт сонгогчдод уриалж байна. Арчлан нам орон нутгийн сонгогчдын сонгох ирэхэд зохион байгуулалтаар халдсан ийм башир аргатай эвлэрэхгүй талтан зогсоох талаар бүхэл талаар шийдвэртэй арга хэмжээ авч тэмцэх болно гэдэг энэ одоо хэвлэлийн бохирлаар мэдэгдэж байна. Хэн нэг нэр дэвшигчийн бохир арга явуулгад автаж нүүдлийн сонгуульд оролцохгүй байхыг ийм үйл ажиллагааг дэмжихгүй байхыг нийт сонгогчдоос уриалж байна. Сонгуулийн сурчилгаа эхэлснээс хойш Монгол Ардын нам элдв бохир арга хэрэгэлсээр байгааг хэлж байсан. Нэр дэвшигчдийн сурчилгааны самбарыг сүйтгэхээс эхлээд эдийн засаг хүнд байдалд орж, үр хүүхэд өртөө байна гихчлэн иргэдэд буруу ташаа ойлголт өгөх ажлуудыг байнга хийх болсныг хэлж байна. Одоо сонгуулийн үеэр ашиглагддаг хамгийн бохир аргуудын нэг болох царцааны нүүдэл буюу тойргоос тойрог руу иргэдийг шилжүүлэх ажлыг хийж байна. Иймээс сонгуульд элдв бохир арга хэрэгэлтгүй ажил үйлс бодлого зорилтоор өрсөлдөхийг Монгол Ардын намд арчилсан намаас уриалж байсан юм а.